5-7-оос Хашуун Сүхбаатар руу тавьж байгаа зам маань 5-7 өртөөнөөс эхэлж байгаа. За, энд нь холбогдсон одоогоор бол дэд бүтэц байхгүй байгаа болохоор бид нар энд одоо машин механизмуудаа бүгднийг 3 сараас ахуулаад ингээд засварлаад нааш нь тээвэрлээд авчирсан байж байгаа. За, ер нь бол бид нар Гулдмаа захь түргэнсрийг хамгийн түрүүнд одоо зохион бүтээгээд өөрснөө санааг нь гаргаад ингээ 20 тэргэнцэр хийсэн. Яг тэр тэргэнцрээ ашиглаад замаа угсрах ажлыг хийгээ явж ирсэн. Үйлдэл нь олон. Энэ маань бас цаг хугацааны хувьд бид нарт нэлээд хүндрэлтэй санагдаад одоо тэр дугуйтай тэргэнцэр гэдгийг зохион бүтээсэн байж байгаа. Гурван үйлдэлтэй боловч хоёр жирээний зам төврийг хамтд нь өргөөд хамтд нь буулгадаг. За, ингэснээр бол манай угсралтын ажил нэлээд хурдцтай болсон.